За Дундгой аймгийн Хулдсамын төг 100 жилийн ойзроос хурдан шүдэн насны мөрдийн уралдаа 51 алтан дорд бүртгүүлж гарааныхаа төхөөрөмжөн дээр ирсэн байна. За өнөөдрийн отхон уралдаан байгаа. Өглөө азраг соёл хоёр уралдсан. За маргааш өглөө бол их насны мөрдийн уралдаанаар Хулдсамын төг 100 жилийн баяр наадам 3 2 дахь өдрөө 3 дахь өдрөө үргэлжлэнэ гэсэн үг. За өчигдөр сонгуул 3 насны мөрдийн уралдаан болсон. Одоогийн 4 5 4-ний 4-ийг нь Монгол улсын тод манлаа гэж баяр сайхны лаг учир авчихад байна. За одоо шүдлэнгийн уралдаан. Энийг хоёр наадам одоо хамгийн олон доотой мөрдсөн адуу нь шүдлэн болж байгаа шиг байна. 51 үрээ уралдаж байна. За тодмонлоо гэж лаг учир. За хязаалангийн уралдаан соёлынгийн уралдаан түрүү Монгол улсын алдартай дэмжих зоодлол Эрдэнэ улганы байсан Батбаярын алтан гэрлийн хэрээр дөрүүлсэн. За ам ууз нь Дундгой аймгийн Луусан мөнгөж Баатрын гам бүрийн буурлуурыг хоёр сайхны лаг учир тодмонлоо гэж урдлуулсан. За айргийн 3 нь Монгол улсын соёлын говь сэтгүүл Нямбугийн баян мөнхийн алдсан үрээ. Айргийн 4 Батмөнхийн тогтхын халиу үрээ Өмнө аймгийн цогцсон сумаас ирж дөрүүлсэн. За айргийн 5 тогтох Эрдэнэ бат ишгийн ордон бор халиу үрээ жавхлан төгс өглөөр нэрээр аригдсан байгаа. За өглөө бол тодом унлаа байж лаг учрын уяаны жавхлан төгсийн бор азраг төрүүлээд хүрэн азраг намун үзэнд ордолсон. За айргийн 3 нэргүн бочирлын бөгөн уул 4-т Баатрын гам бүрүү хээр азраг орсон. За 20 жилөө өсгий цагаан зэр талцсан үрээ хөвчтэй сар басан хоорондоос халдсан үрээ гараад ирсэн. За 24 номертой аймгийн алдартай Жамбал төрчийн бүрүүдэрч хэрэг наагур гарч ирж байна. За 83 номертой хэрэг. За 83 номерт Өмнө аймгийн Баян уусан мэж баяр сайхны хээр гэдэг үрээ байна. За Жамбал төрчийн бүрүүдэрч хоёр хэрэг наагур гараад ирсэн байна. Цагаан уусан домогтой Дорн аймгийн цагаан уусан мөр төвдөн жажлын Бацэргийн унгаад байна. Цаа талаар нь Мөнх хотын жавхлангийн урд хэрэг гараад иржээ. Өөрийнх нь унган эм үсгэн домогтой хэрэг. Монгол улсын алдартай сосрын мөнхтийн өөрийнх нь унган адуу уяач нь бол Дундгой аймгийн Дэрэн сумын сосор румын од гэрэл угаа. За халиу үрээ араас гарч ирсэн байна. За 31 номертой 4 ширцгаан зээр тал зүгээрээ осоос гарч ирсэн. Энэ Дундгой аймгийн Хулд сумын уяач Саадарчин Батцэнгэлийн зэгээ үрээ байна. Өнөө жилийн цогтоо сумын баяр наадмаар дөрүүлсэн адуу үстэй Лантуугийн алтан уягийн унган домогтой адуу байна шүү. Ордон шар газар өнөө жил 9-оор урдалж гисэн болсон сая Хулд сумын дөх 100 жилийн баяр наадам. За 75 номертой Зэдэр орж ирсэн байна. За Монгол улсын алдартай сосрын мөнхтийн хүү Жавхлангийн урдаа хэрвээ гараад өнгөсөө. Аймгийн алдартай сосрын румын од гэрэл уяа солгыг нь тааруулж байгаа. За бөөлөн номхтой 60 номертой зэдэр гарч ирсэн. За 60 номертой зэдэр бүртгэл дээр за Дундгой аймгийн Хулд сумын уяач Нямсхийн хурдан зэр талцсан үрээ байна. Энэ мөнх саруулын Нямсхийн үрээ байх нь байна шүү дээ. Дундгой аймгийн Хулд сум одоо ээжийнхээ унган нутаг тэрж уралдаж байна. Дундгой аймгийн Дэлгэр цогцсон мөн уяаш аймгийн алдартай мөнх саруулын Нямсгой сулгийг тааруулж байгаа. Өнөө жилийн улсын баяр наадмын даагны баян одоод авсан харагдаж байсан да. Мөнх саруулын Нямсг уяаж. За саран тусууртай чонжин номхтой 97 юу. За 97 ч Монгол улсын тодмонлоо баяр сайхны лаг учрын номер шүү дээ. За дөрөв гам бүрүү хээр азга яг ийм номертой уралдаж айрагдж байсан. За 97 номертой сайн мэлгийн дарчингийн зэр дөрөв байна. Өчигдөр хар халзан даган 7-оор урдалсан да. Дундгой аймгийн Хулд сумын үе сайн мэлгийн дарчингийн хурдан зэр дөрөв 97 номертой мордоод өнөөдрийн 51 хурдан шүтлэн хөдлөө гараад ирсэн байна. Монгол улсын мандаа Вандагийн баяр сайхны үеэл сайн мэлгийн тарчингийнх нь хурдан зэр дөрөв гараад ирсэн байна. Зэр талцсан үрээ гараад ирсэн. Ам уузван дээр нь Монгол улсын алдартай сосрын мөнгөтэй үе жавхлангийн хурдан хэрэг улсын шилдэг үеач сосор урмын од гэрэл уяа салгыг нь тааруулсан ам уузван дээр гарч ирсэн байна. Өөрийг нь унган эм өсгөн домогтой. За хөвчтэй саран домогтой зэр тал зүрээ чинь нөгөө хавган гамбалтын хал зүрээ мөн үү хөвчтэй саран домог амаадаа харуулж усан оронд дарсан. Өсгий цагаан зэр тал зүрээ гарч ирсэн байна. Хүрээ хал зүрээний номерыг нь харъя. 19. 19 бол баг мөндөө. За тийм байна. Мянгат малчин өнгөрсөн жилийн Дэлгэр хангай сумын баяр наадам төрүүлсэн Сугар дөржийн урдаан зэр талцсан гэдэг үрээ. Хавган гамбалтын урдаан хал зүрээ 3 дээр гараад ирсэн юм байна. За 60 номертой урдан хал зүрээ гарч ирсэн. За 60 номер дөрөв хиний урдан буян байлаа да 60 номер. За ард нь Саадарчин Батцэнгэлийн урдан зэгээ хал зүрээ өнөө жилийн цогтуу сумын баяр наадам төрүүлсэн урдан буян байгаа. За 60 номертой зэр дүрээ. За Дундгой аймгийн Хулд сумын үеч за Нямсхийн хал зүрээ чинь яваад байгаа юм байна. Мөнх сургуулийн Нямсхийн үйсэн мөнх сургуулийн Нямсхийн урдан хал зүрээ төрсөн дүү баяр цогнод дэлгэр цогцсон засаг дараагаар ажиллаж байгаа да. Өчигдөр дэлгэр цогцсон баяр наадам өндөрсөн байгаа. За Саадарчин Батцэнгэлийн Лантуугийн алтуугийн урдан унган зэр дүрээ 5 дээр гараад ирсэн байна. За саран дасгууртай сэтэртэй тухай томготой зэр дүрээ 80 номертой үрээ байна. Цагаан усан домогтой. За алдар жаргалын домогч арай биштэй энэ домог. Саран цууртай сэтэртэй дууга домогтой. 80 номертой Дундгой аймгийн Луус сумын өөш Төвшөндрийн зээр дүрэ гэж байна. За уржиг дээр Эрдэнэ далайн сумын баяр наадамд ээжигээ нутагдаж тун сайн найзсандаа хурдан цагаан мөртэй аймгийн алдарт байж Төр хотын Төвшөндрийн хурдан зээр дүрээг түүний дөрсөн дүү аймгийн алдарт яаж Төр хотын Эрдэнэ хоёр уяа шалгыг нь тааруулан мордуулсан. За хоёр шарга үрээ араас гараад ирсэн ба. Шарга үрээний номер хэд вэ? 17 номертой шарга үрээ харагдаж байна. За 17 номертой шарга үрээ. За бүртгэл дээр 17 номер чинь байхгүй номер шиг харагдаж байх юм. За 17 номер Дундгой аймгийн Хулт сумын уяач Жамбал дэржин бүрдэржин шаргуурай байна. Цаатлын шаргуурай бол аймгийн алдартай Жамбал дэржин бүрдэржин хурдан шаргуурай байна. 80 номертой сэтэртэй тухай домогтой зээр дүрэ бол за 31 номертой зэгээ алзуурай Садаржин Батсангийн зэгээ өрөө байгаа. Урд нь мөнх саруулын Нямсхийн зэгээ алзуурай гараад ирсэн байгаа. За Төр хотын Төвшөндрийн зээр дүрэ байна. Луус сумын уяач аймгийн алдарт уяач Төр хотын Эрдэнэ хоёрыг шинэхэн алдарт уяж байгаа. За 40 номертой хоёр ард нь гарч ирсэн байна. Өнгөний 3 үрээ бол нэлээд зайтай салаа явцсан байгаа. За 40 номертой хээр үрээ бүртгэл дээр. За 40 номер Өмнө аймгийн Цогтогоо сумын уяач Инхэгийн Жинбатын зээр дгсэн байх энэ хээр үрээ байна да. Цогтогоо сумын нэрт уяач Дэндүү Инхэгийн өв Жинбатын хээр үрээ юм байна. За 24 номертой Жамбал дэржин бүрүү дэржин хурдан хээр үрээ гарч ирсэн байна. Жамбал дэржин бүрүү дэржин байна. Хурдан хээр үрээ байна. За 24 номер зүр Өмнө аймгийн Хаан онгорын Баяр сайхны Бацааны нэр дээр мордсон байж магадгүй юм да. За 24 номер Жамбал дэржин бүрүү дэржин үеийн нэр бол гарцааг Өмнө аймгийн Баян уусан юм байж Мөнхөрийн нэрээр мордсон юм байна. Мөнхөрийн хурдан хээр үрээ Жамбал дэржин бүрүү дэржин үйсэн байгаа. Араа сонгор руу орж ирсэн. За хас тамхтай зээр дүрээ бол Өмнө аймгийн Цогтгоо сумын гэж Инкегийн Жинбатын хурдан зээр дүрээ байна. Өмнө аймгийн Цогтгоо сумын баяр наадамд өнөөжил тун олон айраг дүрээ авсан харагдаж байсан да. Аймгийн алдарт байж нэрт байж Дэндүү Инкегийн өв. За 17 номертой шаргуураа Жамбал дэржин бүрүү дэржин хурдан шаргуураа цаана явж байна. За битүү урдаад маань өөрийнх нь нэр дээр мордсон аймгийн алдартай Жамбал дэржин бүрүү дэржин шаргуураа урдалт нь Дэндүү Инкегийн өв Чинбатын хурдан зээр дүрээ. За хонгор үрээний номерыг нэг харчихсан. Саран дасгууртай хас тамга юм болоо да. За урд нь Жамбал дэржин бүрүү дэржин байсан Мөнхөрийн хээр рүү яваад байгаа. За шаргуурын номер 84. За 84 номертой хонгор араас орж ирээд 6 7 дээр ороод ирсэн байна. За 84 номер гэдэг бол Дундгой аймгийн Хулт сумын байж Отхон гэрлийн хонгор үрээ хонгор алзуурэ юм байна. Амгалангийн отхон гэрлийн байна да сумын алдарт байж. За 2014 оны Луус сумын түүхтэй он баяр наадамд хурдан хонгор үрээгээ хонгор буурл үрээгээ цагаал үрээгээ хайрагдуулж байсан отхон гэрлийн хурдан хонгор үрээ байна. 99 номертой хул үрээ араас орж ирсэн. Дэндүү Инкегийн өв Чинбатын зээр дүрээ яваад байгаа. За хул үрээний номер 99 юм байна шүү. 99 номертой хул үрээ. За Дундгой аймгийн за Лагучир манлал уяаны үлгүүд 90 гарсан номертой мордоод байгаа харагдсан да. Соёлын гой сэтгэлтэн Нямбугийн маямг 99 номертой халзан үрээ дөрөв хайрагдуулж харагдаж байсан да. За 99 номер энэ бүртгэл дээр бараг л байхгүй юм шиг харагдаад байх юм. За араас цагаан усан домогтой Дорнод аймгийн цагаан усан яриад Монгол улсын тод манлал Төвдөн жаждын Бацаргийн домогтой бор халзан үрээ орж ирсэн. За бор халзан үрээний номерыг нэг харъя да. Жаахан ойртчул. За мөн Дорнод аймгийн цагаан усан яриад Монгол улсын тод манлал яаж Төвдөн жаждын Бацаргийн домогтой хээр араас орж иж 83 номертой хурдан хээр хойноос орж ирсэн. За хээр Өмнө аймгийн Баян сумын аж Баяр сайхны хурдан хээр Жамбал дэржин бүрүү дөржин уясалгыг харуулсан юм байна. За яах урагшлах уу? Одоо ер нь 10 гараа явцсан. За 10 номертой бор Дундгой аймгийн Хулт сумын уяач Жаргал сайхны Эрдэнэ дөгсийн бор алзуураа юм байна. Монгол улсын алдартай Эрдэнэ дөгсийн бор алзуураа. За хонгор алзуураа Амгалангийн отхон гэрлийн хонгор алзуу 99 номертой хул үрээ яваад байна. Жамбал дэржин бүрүү дөржин үйсэн хээр үрээ явж байна. За өнгөний 3 үрээ хол салсан хэвээрээ юм байна. Ард нь явж байгаа 3 үрээ. За Дундгой аймгийн Луус сумын уяач Төр хотын Төвшөндрийн саран дасгууртай сэтэртэй тухай домогтой зээр дүрээ дөрөв дээр гараад ирсэн байна. За ард нь Мөнх саруулын Нямсүхийн хурдан зээр тал зүгээрээ хоёр үрээ мордуулж байсан да. Мөнх саруулын Нямсүх яаж өнөөдөр улсын их хоёр наадамдаа халзан дагаан баян жаргалд бүрэн жаргалд оруулаад цоллуулж байгаа харагдаж байсан. За 6 дээр явж байгаа зээр дүрээ нь бол Дундгой аймгийн Хулт сумын яаж Садаржин бат цэнгэрийн хурдан зээр дүрээ байна. Өнөөжлийн Цогтгоо сумын баяр наадам түрүүсэн хурдан үлэг байх ёстой. За Төр хотын Төвшөндрийн хурдан сартай зээр дүрээ ард нь Нямсүхийн зээр тал зүгээрээ. За ингээд 6 дээр бол Садаржин Батсангийн хурдан зэгээ өрөө гадаржээ. Лантугийн алтан уйгийн унган томхтой хурдан адуу байна да. Өглөө шарга газарган Хулт сумын баяр нааданд 8 9 орчих шиг болсон. Аймгийнхан баяр нааданд хурдан шарга газарган дөрвөлсөн. Шарга газарган мөн энэ зээр дүрээтэй нэг айлын унгаа адуу. Лантугийн алтан уйгийн унгаа адуу байх хэвээр. За 3 дээр зээр дүрээ 97 номертой. За Тарчингийн хурдан зээр дүрээ 3 дээр юм байна. Өсгийсгаан зээр тал зүгээрээ. Дундгой аймгийн Хулд сумын залуу байж сайн мэлгийн дарчингийн өсгий цагаан зээрдэл зүрээ 3 дээр явж байна. Монгол улсын толгомлоо байж баяр сайхны лаг учир уяа залгыг даруулж байгаа. Лаг учир манлын гал уяаны одоо ойрхон садангийн юм уяачийн хал зүрээ 3 дээр гарч ирсэн байна. За өнгөн дээрээ хээр үрээр гарцсан уу? За хавгын гомболтын хал зүрээ чинь Дорнод аймгаас орж ирээ тун цай надж байна да. За талдаа бараг 1000 явж ирж байгаа. Дорнод аймгийн цагаан аваас мас 1000 малчин хавгын гомболт зээр талцуу үрээг авчирч ам ууз өндөр гараад ирсэн. За Монгол улсын алдарт байж сосрын мөнгөтэй хүү Жавхлангийн хурдан хээр сайхан нэг үүдэн хомрын зайтай өнгөлөө дууж ирчихсэн байна да. За өсгий цагаан зээр талцуу өрөө өнгөрсөн жил энүүгээр даагандаа их хурдан байсан да. Хул сумын баяр наадамдаа нэг 9 орвоор давхсан болов тэгээд Дэлгэр хангай сумын баяр наадамд очиж төрүүлсэн. Дахиад ч сумын баяр наадамд очиж айраг руу авсан. Монгол улсын алдартай сосрын мөнгөтэй. За энэ хурдан хэрвээ нас чицүү их хурдан бас халтар руу явах хэвээр нодлон говийн бүсийн даншиг наадамдаа ам ууцанд хурдалсан. За өнөө жил улсын баяр наадамд бас 30 гараж хурдалсан зураг байсан. За мөнгөтийн жавхлангийн хэрвээ өнгөн дээр ам ууцун дээр нь хавгын гамбалтын хурдан алцсан байна. За жаахан сууя та тийм ээ. За өнгөний 2 үрээ явцсан. За 3 дээр нь Дундгой аймгийн Хулд сумын залуу байж сайн мэлгэн дарчингийн хурдан зэдэл зүрээ. За 90 өнгөн дарчин гэдэг залуугийн ингээд зэдэл зүрээ нь 3 дээр гарч ирсэн байна. Чулууны шээрусам, чулууны ванда гэж бол төрсөн ахтай хоёр хүн байгаа. За вандагийнх нь хүүхэд бол Монгол улсын манлай байж баяр сайхан, шээрусамбийнх нь хүүхэд бол сайн бэлэг, сайн бэлгийн хүүн нь тарчин байгаа. Тарчингийн зэдэл зүрээ 3 дээр гарч ирсэн. За арын эд үрээ бөө юм байна да. Нямсгын зэдэл зүрээ л харагдаж байгаа байна. Мөнх сургуулийн бэмсэг хоёо солгогийн харуулсан Нямсгын зээр тал зүрээ 4 дээр орж ирж байна. За Төрөтийн төвшин дөрийн зээр дүрээ чинь 4 дээр юм байна. Савтай зээр дүрээ Монгол улсын алдартай жаргал сайхны Эрдэнэ төгсийн хар үрээ хар бор үрээ 5 дээр гарч ирсэн байна. Жамбал дөржин бүрв дөржин өрсөн баяр сайхны хэррээ наагуур нь за цаатлаар нь Садаржин Батцангийн хурдан зэгээ өрөө байна. Цогтоо сумын баяр надан дөрүүлсэн Цэндийн Садаржин хүү Батцангийн хурдан зэгээ өрөө 6 дээр гэсэн үг. За 7 дээр Жамбал дөржин бүрв дөржин уяаны хэррээ. За загсан тамгатай хэррээ араас орж ирсэн байна. Энэ нар хургахын хэррээ бараг мөн байлгүй дээ. Бүрүү самбын тамга аймгийн алдарт содмын бүрүү самбын тамга харагдаж байна. За өрөөний номерыг нэг харчих хэррээ дээр дунд яваад байгаа хэррээ 74 юм уу? За дунд аймгийн Хулд сумын байж мөнгө өчрийн хурдан хэррээ гэж байна шүү. За аймгийн бүсэд харагдсан мөнгө өчрийн хурдан хэррээ гэж байна. За 74 номертой хэррээ 4 дээр гарч ирсэн. За 4 үрээ 5 6 7 8 дээр гарч ирсэн хэррээ байна. За 98 номер юм шүү. Хул өрөөний номерыг 99 гэж бодоод байсан. За 98 номертой дасмал хэлтэй хул өрөө бол Дундгой аймгийн за Төв аймгийн Баянжиргалан сумын байж Зандан болын хул гэдэг үрээг Монгол улсын тодмонлоо баяр сайхны лаг учир гэж урдлуулж байгаа юм байна. За Зандан болын хул гэдэг үрээ юм байна шүү энэ. За эхний 3 үрээ хол салаа явсан 7 дор явж байгаа. За загсан тамгатай мөнгө өчрөө хэррээ цаашаа гараа явчлаа та тэр. За ингээ 3 үрээ салаа явж гисэн 4 дээр нь төвшин дөрийн хэррээ жаргал сайхны Эрдэнэ төгсийн хурдан хар үрээ Зандан болын хул үрээ Садаржин Батцангийн зэгээ үрээ 7 дээр өргөжлөж байна. 8 дээр явж исэн хэррээ буруу тийшээ гараа адуураа явчлаа. За 9 дээр аймгийн алдарт Жамбал дөржин бүрв дөржин ус Өмнө аймгийн Баян овоо сумын байж Мөнхөөрийн хурдан хэррээ явж байна. За жаахан үлдээ дөхөө. Нэг үлдээ 10 гаргаад нэг харуулчих. За цагаан авсан тамгатай хэррээ мөн Монгол улсын алдар аймгийн алдарт байж Жамбал дөржин бүрв дөржин уяаны хурдан хэррээ байна. 83 номертой мордсон байсан. 83 номертой бүрв дөржин ус Өмнө аймгийн Баян овоо сумын байж баяр сайхны хэррээ байна. За өсгий цагаан зээр талцсан үрээ номер 1 дөө 20. За 20 номертой зээр талцсан үрээ араас орж ирсэн юм байна. Өнгөрний өдөрөнд байхгүй байсан үрээ Дундгой аймгийн Луу сумын байж Эрдэнэбаатарын Ямдангийн халзан үрээ байж өнгөрсөн жилийн Хулд сумын баяр наадам дааганда тавлж өсөн урдаа халзан үрээ за буруу тийшээ хадуурчлаа. Өглөө соёлонгийн уралдаанд бас зарлагдаж уралдаад байсан да. За аймгийн алдарт байж Бямбагийн зэрэглэнгийн зээдүү Ямдангийн урдаа халзан үрээ энэ даван дээр дааганда за яг үзүүр дээр хадуураа тавлж өсөн тэр урдаа халзан үрээ мөн байна. 92 номертой хэррээ араас орж ирлээ. За хэррээтэй цуграгшаа явчих да тийм ээ. 92 номертой хэррээ Өмнө аймгийн Цогцын сумын байж Молом жамцын урдаа хэррээ байна. За гол нутгаас эрен ирж уралдаж байгаа. Молом жамцын урдаа хэррээ байна. За Эрдэнэбаатарын Ямдангийн зээр талцсан үрээ харамсалтай буруу тийшээ гараа явчлаа да. За 83 номертой Өмнө аймгийн Баяр сайхны урдаа хэррээ Дундгой аймгийн Хулд сумын аймгийн алдартай Жамбал дөржин бүрүүдэж байсалгыг харуулж байгаа. Дорнод аймгийн цагаан уусан яриач Төвдөн жайстын мод зэргийн унгаад байна. Баяр сайхны хэррээ нэг 13 дөрөв дээр гарч ирсэн харагдаж байна. За Өмнө аймгийн Баян овоо сумын баяр сайхны хэррээ аймгийн бүсийн нэг хайрагтай урдаа хүлэг байна. За 24 номертой мордсон Дундгой аймгийн Хулд сумын аймгийн алдартай Жамбал дөржин бүрүүдэж байсан Өмнө аймгийн Баян овоо сумын байж Мөнхөөрийн урдаа хэррээ байна. Өчигдрийн уралдаанд бас зээр талцсан үрээ зарлагдаж уралдаад байсан да Жамбал дөржин бүрүүдэж янаас. За хар дааг нь харагдсан сонгуул ногносны урдын уралдаан Жамбал дөржин бүрүүдэж хурдан хар даага харагдуулсан байгаа. За нэг 10 орчмын багцаанд явж байгаа хөлгүүдийг харуулж байна. За Төр хотын төвшин дөрийн хурдан. За эхний 3 үрээ бол салсан эвэр юм байна. За тэгээд 4 5 6 7 дор явж байгаа 4 үрээг харуулж байна. Төр хотын төвшин дөрийн хурдан зээр дөрөө өнгөн дээрээ Зандан болын хурдан хулраг Монгол улсын тодмонлойж Баяр сайхны лагууч руу солгыг харуулж байгаа. 5 дээр гараад ирсэн байна. 6 дээр Монгол улсын алдар төв Жаргал сайхны Эрдэнэ дэгсийн Дорнод аймгийн цагаан уусан эрд Монгол улсын тодмонлой байж Төвдөн жажтын Буцргийн унган сартай хар өрөөнд гарч иржээ. За 6 дээр Дундгой аймгийн Хулцсумын ариат Садаржин Батсангийн хурдан зэгэврээ Лантугийн алтан унган намхтай хурдан адуу байна да. Өнөө жил Цогтоос мөн баяр наадамд шүтлэн зэгэврээ дөрүүлсэн гэж байсан. Энэ зэгэврээ мөн байж таарна. За цэгээ өрөө хөдөлгөөд Монгол улсын алдартай Жаргал сайхны Эрдэнэ дэгсийн хар өрөөн дээр гур халзан өрөөн дээр нөмрүүлсэн. За түрүү хуулаа зэрэгэн зарлагдаж уралдаж байгаад бас айргийн араар орсон доо Жаргал сайхны Эрдэнэ дэгс Монгол улсын алдартай яаж. За Зандан болын хол гэдэг өрөө Төв аймгийн Баян жаргалан самаас Монгол улсын тод манлай байж Баяр сайхны лаг учраа солгыг даруулж байгаа. Төр хотын төвшин дөргиж Дундгой аймгийн Луус сумын уяач. За Дундгой аймгийн Нарны хөлөг морь спорт өштэй холбооны дэд тэргүүн байгаа шүү. Тэргүүлэгч юм байгаа. За 97 номертай сайн мэлгэн дарчингийн зээр дүрээ байран дээрээ юм байна да. Зөвхөн 10 хэдэн нүрээ нөмрүүлж тумаа гадгүй юм байна. Сайн мэлгэн дарчингийн хар халзан дааган 7-оор орсон. Зээр талцсан өрөө ингээд 3 дээр гараад ирсэн харагдаж байна. 10 хэдэн өрөөний шүхэл ер нь тун ширүү шүү. 4 өрөөр нь бөөндөө уралдаад энэ өксүр дээр гараад. За энэ уруу дээр 4 өрөө хөдөлгөө зээр талцсан өрөөг нөмрөх юм байна да. За эхний 2 өрөөн дээр очиод дахиад нэг харуулчих. За Монгол улсын алдар төв сосрын мөнхтийн жавхлангийн хурд хайр сартай хайр гараад ирсэн. Мөнхөтийн жавхлангийн хайр. За Мөнхөтийн жавхланж бас аймгийн бүсийн уралдааны нилээ хэдэн хайрхтай хүн шүү дээ. Хурд хуулуураа өнгөрсөн жилийн говийн бүсийн даншиг их наадмын сонгуул дунд насны мөрдийн уралдааны хайрагдуулж ирсэн Мөнхөтийн жавхлан Эвс Капын уралдаандаа хурд хуулуурыг хайрагдуулж ирсэн. За Мөнхөтийн жавхлангийн хайр өнгөрсөн хэвээр юм байна. Оо Дундгой аймгийн Нэрэн сумын аймгийн алдартай сосрор нотгол уясалгыг тааруулж байгаа. За хавган гамболтын халзуураач бас 50-гүй уралддаг өрөө юм шүү. Цаагуур нэрэн зурчаад хөдлөхгүй нэррэг. За ингээд Дорнод аймгийн цагаан суманд уягдсан хавгын гамболтын хурдан өсгий цагаан зээр тал зүүрээ. За хуулт нутгийн хоёр түмэн их ингээ гараад ирсэн. Хол салсан байна. За хуулт нутгийнхаа ингээд даван дээр шүтлэн насныхаа дөрөв авах тэр нь тун ойрхон. За дэрсний үзүүр рүү орж иж байна. За одоо энэ дээгүүр хөнтрөөд баруун урагшаа ташаад хулт зурын дөх 100 жилийн ойн баяр наадмын шүтлэн насны бараар орно. За суувал бараг амжихгүй хаа тийм ээ. За хоёр өрөөг нь дагаад орчие. За Монгол улсын худалдааны гавьяад ажилтан Монгол улсын алдартай сосрын мөнхтийн хүү жавхлангийн хурдан хайр өөрийнх нь унган хамгатай Монголын мөсгөн хамгатай хайр байна. За нэг хоёр үүдэн өмрийн зайтай өнгөлөд харагдаж байна. Ам үзүүн дээр нь Дундгой аймгийн хулцсан юм гэж хавгын гамболтын хурдан зай тал зүүрээ. За сумын зан аймгийн аварга малчин дулмын хавга гэж одоо олон хүүхэдтэй хулд нутгийн бас л нэр төртэй цагаан хүмүүсийн нэг байсан. За хавгын хүү гамболтын хурдан хал зүүрээ ам үзүүн дээр явгаа. За хүүд нөр нь бас морь сайн авъя да. Сугэр дээр жотхон болд гэд би. За жаахан цаашаа далиад байгаа. Ер нь бол яг л ихцээрээс орж байна да. За Оглын хурдан хойроо хөдлөксөн хулцмын уяач Мөнхөтийн жавхлангийн хойроо таралчихлаа. За зээр тал зүрээ хөдлөксөн. Гэхдээ хойрон дээр бол арай очихгүй байлгүй дээ. Монгол улсын алдартай сосрын Мөнхөтийн хүү жавхлангийн хурдан хойроо хулт нутгийнхаа даван дээр төрүүлгэн тодорхой болж байна. Дундгой аймгийн хулцмын уяач хавгын гамболтын хурдан зээр тал зүрээ ам үзүүн дээр байгаа. За одоо ингээ эндээс нэг 100 м хэртэй уруудаа хултын байраар руу орно гэсэн үг. За зээр тал зүрээ хоёр талаар нь жухраа ахиулсан. За сосрын одгорлын үйсэн Монгол улсын алдартай сосрын мөнхөтийн хүү жавхлангийн хурдан хайр хулт нутгийнхаа төг 100 жилийн ойн баяр наадамд төрүүлэн ирж байна. За янзгаагаа дөрүүлж харагч хурдан хайр ам өөзүү Дундгой аймгийн хулцмын үеж хавгын гамболтын хурдан зээр тал зүрээ орж байна. За хулт нутгийн хоёр ингээд дараагаар орлоо 19 номертой мөрдсөн Дундгой аймгийн хулцмын үеж хавгын гамболтын хурдан хал зүрээ ам өөзүүдлээ. За түрүү ам үзүүний өрөө бас нэг 3 400 м-ийн хол зайтай салсан юм байна. Ард 5 өрөө бөө юм байна да. 3 нь ороод 2 нь л тэгэл 6 7-оор орох нь дээ. Хулцмын дөх 100 жилийн өдрөөс хурдан шүтлэн насны мөрдийн уралдаан 51 хурдан өрөө мөрдсөн. За түрүү магнаа бол Монгол улсын алдартай сосрын мөнхтийн хүү жавхлангийн хурдан өрөө. За ам үзүүн бол хавгын гамболтын хурдан зээрдэл зүрээ орсоо. За ингээд бүх насны гам дөрвийг нь хулдчихэд хултын хүмүүсийн уйсан мөрд орж байна да. За Монгол улсын алдартай жаргал сайхны Эрдэнэ дэгсийн хар үрээ цаагуур нь юм байна бараал зүрээ. За Луус сумын гойш төвшин дөрийн зээр дүрээ орлоо. Айргийн дөрөвт Монгол улсын алдартай Эрдэнэ дэгсийн бараал зүрээ 5 баяр сайхны лагучраа байсан Зандан болын хул үрээ. За 6 араас зээр дүрээ орсон 7 Саадаржин Батсангэлийн зээр дүрээ 6 алчих шиг боллоо одоо. 7-оор орчих шиг боллоо. За 6 Нямсхийн зээр дүрээ зээрлэл зүрээ орчихсон болоо да. За 8-ын үрээг одоо харцгаая. За эхний хоёр өрөө бол их олсоосон, дараагийн 5 өрөө боо орсон. За энэ аймгийн алдартай Жамбал дөржийн бүрүү дөржийн уяаны хэрээр орж иж 24 номертой мордсон Өмнө говийн Баян овоо сумын уяач Мөнх хоёрын хурдан хэрээр 8-д орж байна. За 9-оор дахиад аймгийн алдартай Жамбал дөржийн бүрүү дөржийн уяасан 74 номертой мордсон Өмнө говийн Баян овоо сумын уяач Баяр сайхны хурдан хэрээр орлоо. За баяр хүргэе ах. За сэтгэлээ чинь сонсъё. Өө маш гоё байна. Одоо миний унгаа адуу маань ингээд нутгийнхаа 100 жил дээр 100 жилийн ойгоор ингээд хязгаар өрөө маань төрүүлж байна, сайхан төрүүлж байна. Маш их баяртай байна тий. Нутгийн маань дав толгод харж үзэж явах шиг байна тий. Энэ миний хүүгийн лавга гэдэг лавгагийнх нь. Тий, лавгагийн маань бүртгэлдээ жавхлан гэсэн нэрээр өтгцэн байна. Аа тэгвэл тий энэ өрөө. Ой толгой одгорл юм да. Одгорл. Тий, огл маань уйсан тий. Огл дүүдээ маш их баярлаа. Унаач Сэрик гэдэг манай дүүдээ маш их баярлаа. Нутгийнхаа 100 олондоо сайхан 100 жилийн өмнө дэвшүүлэхгүй юу? Нутгийн зөвлөлийн дарга хувьд. За за за, өстой гоё байна, сайхан байна, сэтгэл өндөр байна. Нутгийн маань 100 жил маш гоё болж байна. Ингээ хулдынхаа нийт ард түмэндээ тийм 100 жилийнхээ мэндийг дэвшүүлээд бүгдд нь эрүүл их аз жаргал сайн сайхныг хүсье. Тэгээд нутгийнхаа ойд сэтгэл гаргаж оролцсон бүх ард түмэндээ, нутгийнхаа малчин ард түмэндээ болон одоо бүх хүмүүстэй маш их баярлалаа. Нутгийн маань сайхан болж байна. Тэгээд бүгд нь эрүүл их сайн сайхныг хүсье. За баярлалаа, амжилтсаа. За хавгын гамболдын зэр тал зүрээ ам уузвын дурдсан. За мянгат малчин хавгын гамболд гэдэг хүн энэ дарагдаж байна. Хулд сумын унган хөө. За баяр хүргье. Өөрийгөө сайхан танилцуулахгүй. За би дундгой хулд сумын хавгын гамбол гэдэг хүн байна. За дорн нутагт уягдсан үрээ ирж ам уузвын дурдлав. За сайхан байна. Дорн нутагт уягдаад хурц ирээд энд сайхан ам уузвдлээ. Өнгөрсөн жил Дэлгэр хангаа дөрүүлдэг аль зүрээ тийм ээ. Ноднон Дэлгэр хангаа 100 жилд төрүүлээд өмнө гоо хөтлөж оруулж байгаа 7. Аймгийн ойд бас нэг 8 хөтлөж ууж байгаа 8. За онгон нутгийн наад нь хэдэн насны мөртөө ирв? За энэ 3 настай мөртөө ирлээ. Бус наснууд яадаггүй. За нэг өрөө дундуур ирлээ. Халдвар юм аа ирлээ. За баярлалаа амжилт. За баярлалаа. За 3 Эрдэнэ төгсийн урдамбар ал зүрээ Монгол улсын алдарт байж Эрдэнэ төгс. За яриа авчихгүй. Эрдэнэ төгс үү? За Монгол улсын алдарт байж Жаргал сайхны Эрдэнэ төгс урдамбар ал зүрээ. Барал зүрээ нотон мөкшил Дорнодын цагаан уу? Тэ Дорнодын цагаан бүтээс бат цагаан маань унгаад байгаа юм. За Бацраг гэсэн бат цагаан унгаад байна. За. Тэгээ энэ жилийн анхны уралдаан битүү өрөө сайхан уралж харагдлаа. Өмнө нь зовтруулаг байна. Өмнө уралдааг байна. За хул азар ус түрүүн зарлагдаж байгаа айгаар орчих. Тэгс хул азар зарлагдж байгаа нэг айргийн арах нар орсон. За баярлалаа. За төвшин дөрийн урдан зэрд талзан үрэг. За Эрдэнэ хоёроос ирээ авчи. За Шинэхэн аймгийн алдарт байж Эрдэнэ хоёроос Сулаан мэлаж Эрдэнэ далайн сумын хойд бас сайн наадж байсан. Тулд сумын хойд бас зэр дүрээ 4. 3 3 орсон уу? За барал зүрээ дөрүүлсэн юм байна дээ. За зэр дүрээний удам өгшөд. Энэ Монгол улсын тод мандаж Агуулсан нэг Бацаг гэдэг үний. Аа тангагийн нам юм уу? Тэ унгаад байгаа. За хул сумын хойд бас хэдэн насны мөртөө ирв? Хурдан цагаан мөр ирсэн байгаа юу? Хурдан цагаан мөр сая хойно цагаан он төрүүллээ. Дөнгөж тэн дээр цагаан мөр төрүүлэх гэж байна аашаа. Ганц бүрээ ачаал наашаа. Тэгэл ирээд гурвалчлаа. За битүү өрөө байгаа. Энэ тангаахын унган тэгсэрнээс энэ жил битүү өрөө 2 мордоол Говьсумбар аймагт ороод өнөөдөр хулдад орж. Тэгэл 2 мордоол 2 орчлоо доо. За. За Зандан болын хулраа гэж тавлцсан уу, дөрвөлцсөн үү? 5. За Төв аймгийн менежер болон самаас ирсэн гэсэн тийм ээ. Абуга манлаа байна. Өө. Хулраа нэг удам өглөө. За хулраа их тал нь манай адууны өөрийн адууных эцэг нь болоод тэгэхээр 5 толгой давгаа. Ёсыг нь давдаг тодмоо. Ер нь ямар яаж оролцож байгаа даа вэ? Энэ сая нутгийнхаа 100 жил долоод орчихсон. Аа хариг орж. Таахан дээр нь оруулж байсан даа. Нодлон битүүдээ ер нь тий. За баярлалаа. Амжилтсаа. За. За хулд сумын төгс 100 жилийн баяр наадмын хурдан шүтлэнгийн уралдаанд 51 өрөө уралдаад Монгол улсын алдартай сосрын мөнгөтэй өвөө Жавхлангийн сартай хорой од гэрэл байсан төрүүлж байна. За аман узуунд нь хулд сумын уяач хавган гамболын зэрдэл зүрээ орлоо. За айргийн гуравт луу сумын уяач төр хотын төвшин дөрийн сартай зэрдэл рүү орсон. За айргийн дөрөв Монгол улсын алдартай жаргал сайхны Эрдэнэ төгсийн бараал зүрээ. За тавд нь Монгол улсын тодмолдож баяр сайхны лагучраа байсан Төв аймгийн Баян жаргалан сумын уяач Зандан болын хордоо уулраа ордууллаа.